Амархан сан байцгаана уу? Бодсод үе явдалд орхой хэмээх гайхамшигтэн номоос аль чадлаараа цуврал болон хөрөгж байгаагийн өнөөдрийн номын тайлбараа тав хүнд хүргэе. Эхэнд нь ном сонсч байгаа болон ном хэлж байгаа хэн бэ? Зөв сэтгэлийн үүднээс сонсож хэлэх хэрэгтэй болохоор одоо сэтгэлээ засах хэрэгтэй. Санжиж утсан мөн уншээ та бүхэн мэддэг бол уншаад хэрвээ арай мэдчих чадаагүй бол өнөөдөр ном сонсч байгаа зүгээр нэг арсаар эсвэл үр ашиг багтай энэ насны тийм бодлуудад автахгүйгээр яавал одоо би өөрийн ядаж энэ насны ээж аав тэргүүтэй хэн бэ эдгээр хүмүүсийг зоолон бүгдээс нь хацуулаад өгөх юмсан. Түүний тулд би өөрийгөө өөрчилж одоо байгаагаас твшил гаргая. Түүний тулд сонсёо гэж ингэ бодож байгаарэ. Санжэ чэдон цогжэ чонам ла чэнчо бардо тане чавсо чэ таги чэшэ чибе цонам чэ доло пенчэрэ санжэ дубарэ шо санжэ чэдон цогжэ чонам ла чэнчо бардо тане чавсо чэ таги чэшэ чибе цонам чэ Tolo penchara sanje dobare sho sanje chudan choje chonam la chancho bardo tane chavso che tagi chushe chibi chonam je Tolo penchara sanje dobare sho sanje chudan choje chonam la Чанчо бардо тане чавсо че таги чөшө чибе цонан че тола пенчара санжен ду барашо. За өөрийг хэрхэн төвчих вэ гэдэг дээр хэрвээ танд зовлон тохиолдох үед сэтгэл тавгуутах сэтгэл тавгуутсан байгаа нь уурлах ийм шалтгаан нөхцөл болчдөг тохиолдлууд олон байдаг л та. Хэрвээ танд зовлон тохиолдох үед та түүнийг уурлахгүй байх энэ арганд яаж авах вэ гэдэг дээр ийм гаргалгах хэрэгцүүдийг альцсан байна. Нэг нь бол бага зовлонгоор их зовлон буцаах. Баг зовлонгоор их зовлон буцааж болдог гэдгийг та ухаарах юм бол өөр зовлон тохох үед түүнийг уурлах хүчин зүйлд автуулахгүйгээр уурын шалтгаанд явуулахгүйгээр өөрөө эрэг сэтгэлийн өөртөө байлгаж уурыг төвчж чадна. Үүн дээр жишээ эхлээ жишээг нь альцсан байл л да. Жишээлх юм бол гарцаагүй одоо өхөж мэдхээр ийм нэг одоо хэн бэ нэг хүн гараа таслуулаад үхэхээс гэтэлж болохоор байвал тэр хүн алин сонгох вэ? Мэдээж одоо үхэж мэтгэр байгаагаас гараа таслуулаад өнгөрөхөөр байвал хүн гараа таслуулаад өнгөрүүлээ гэж ингэж одоо хүлээж авдаг шиг жишээ. Үүн шиг бид хүний өлсөх, ангах гэх мэт ийм одоо зовлон дариудын жижиг зовлон зүгээр идлээд өнгөрөх үү эсвэл тэрийг идэхгүйгээд түнээсээ болоод ирээдүйд амь насаа алдах бүр цайшлах юм бол дараа төрөлд их зовх бүр цайшлах юм бол там төрөх тамын зовлон амсч мэдэх ийм хоёр одоо сонголт тулгарлаа гэхэд бид бага зовлонгоор нь тэрийг одоо өөрөө зөв бодлоор тэрийг идэлж өнгөрөөд ирээдүйд айхтар амсч мэдэх тэр зовлон идэхгүй тэрийг буцаах амсхааргүй болох нь яагаад болохгүй гэж вэ? Ийм учраас жаахан зовлон танд тохиолоо гэхэд тэрийг уурлж, уцаарлаж, бухимдаж эсвэл одоо ирэхгүй юм ирлээ гэдэг гихмэд энэ талаас хүлээж авах биш. Нэгэнт урдны үүл боловсроод надад ийм зовлон ирчих уу учраас гэж тухайн одоо жаахан зовлон өөрөө 50 хүлээж аваад ингэж өнгөрөөж уурлахгүй өнгөрч чадвал уурснаас болоод тэрийг төвчихгүй тэрийг эрэг
бодлоор хүлээж авч чадахгүйгээс болоод тавгуутаж улам цаашлаад ууралж уралснаас болоод там төрөх тэргүүтээ ийм одоо айхтар дараа дараагийн зовлон амсхааргүй тэрийг буцаачиж байгаа гэсэн үг ээ. Ийм учраас та энэ жишээ болгоод өөрийн амьдрал тулгарч олон өнгөрсөнд болсон үйл явдлуудаас тийм үед одоо тийм хэцүү юм тохиолж ирсэн тэрийг би урдын үүлийн ирэхээр нэгэн тал одоо ийм үйл боловсрсон юм чи гэж ингэж хандсан бол тэгж хандаагүй бас алдсан ийм олон одоо сөрөг үр давар хэцүү юмуд би амсхааргүй тэрийг буцааж болох байжээ гэж ингэж одоо дүн шинжилгээ хийгээд хэрэгцүүлэн бодоод өнгөрсөн тийм байсан шиг одоо ирээдүйд ч гэсэн дэ тийм тохиолдох юм бол би аль талаас нь одоо өөрийгөө чиглүүлж залах хэрэгтэй байна гэдгийг анхааран авч үүтэйгээ холбоорой гэж цагчгаа юм байна бидэнд ингэж хичээгээрэй гэж. Уггүй одоо жаахан зовлонгоор ирээдүйн их зовлон буцаана. Уг нь тийм л дээ. Гэхдээ жаахан зовлон гэдгийг чинь төсгөл хэцүү юм штеп гэвэл та тэрэнд битгий баашил буюу тэрийг их дэвэргэж битгий бодоо гэж өмнө гарч ирсэн. За түүнтэй адил айл дурын дүргэлжилж байна. Хүн өсөх байдаг юм уу? Ангах байдаг юм уу? Эсвэл нэг гараа эсэх байдаг юм уу? Гэхмэд жаахан одоогийн нэг зовлон энэ төдийг би төвч чадахгүй нэ гэж битгий өөрийгөө улам нөгөө зовлон их бага зовлон их болоод дэвэргэж баашилж битгий тэгээ. Хэрвээ та энийг төвчөж чадахгүй бол энийг төвчээгүйгээс болоод ирээдүйд амсч мэдэх тэр зовлон та төвчөж чадахгүй гэж ингэж өөрөө өөртөө одоо ярилцаж ингэж энэ талаас нь хандаж одоо өнөөдөр толгараад байгаа чахан зовлон би төвчэй гэж ийм зөрөг би төвчөж чадна гэсэн өөртөө итгэлийг олж аваарэ гэж ийм үг байдаг. Мэргэд суралцахын цаг зовдөг. Суралцахын цагт жаргалыг хүсч байгаа хүн мэрэгэн болж чадахгүй гэсэн ийм айлдвар сажиг бандитагийн айлдварт байдаг. Нэрээ ингэ бодоход өнөөдөр эрдэмтэн мэрэгэн гэж олон хүмүүс суралцж байгаа үед өмнө бас хичнээн одоо ядарх, зүдрэх бэрхшээлийг таван тулсан байдаг. Энэ бол яа харахгүй. Ирээдүйд сайн сайхан нийтлөө хүн тодорхой хэмжээнд эрсдэл буюу хүн бэрхшээл тэр бүгдийг даван туулж байж тэр сорил бүгдийн даван туулж ард нь гарч байж хүсэж байгаа тэр үр дүнг өөрө хүртдэг. Яг түүнтэй адил өөрийн амьдралд ирээдүйд аз жаргал сайн сайхныг л хүсэж байгаа бид бүгдээрээ ялгаагүй. Тийм бол түүнийг бий болохын өмнө олон сорил олон шалгуурыг давах нь зайшгүй бидний тулгардаг ирээдүйч тулгарч мэдхээр энэ бүгдэд хувь хүн өөрөө сэтгэл зүйн хувьд өөрийн одоо олон талаас бэлтгэлтэй байх хэрэгтэй. Ингэж бэлтгэхийн тулд асуудал нэгэн эхэлсэн буюу тулгарцсан үед яах вэ гэх биш одоо 50 байхдаа бид үүнийг бодох ёстой юм байна. За цааш нь хэрвээ та өнөөдөр бэрхшээл хэцүү юм тулгарлаа гэд түүнийг төвчөж чадахгүй нэгвэл бүр хэцүү юмыг тэрийг төвчээгүйгээс болоод би бол бүр хэцүү юмыг яа ингээ бодохоор хүн зөрөг орж төвчөж дээ тийм ээ. Тэгвэл өөр нэг төвчээрээ би болох нэг арга бол өнөөдөр надад тулгарч байгаа бэрхшээл хэцүү юм энэ бол харин би энийг одоо эргээр буюу үр дүнтэй болгож хувиргаж авах хэрэгтэй. Ягаад ингэснээр ирээдүйд үр дүн юу гарах вэ гэдэг та үр дүн сайн хэлж бодоо. За энийг шандит явагийг юм байна. Урд бид нар одоо хичнээн төрөлд бай энэ насанд ч бай буруу бодлын эрхэн давтаад бид шунах хэрэггүй юм шунж би тууширах хэрэггүй юм тууширч түнээсээ болоод муу үйл хурааж тэгж муу үйл хурааснаар одоо халуун там шатад түлэгдэх за наашлах юм бол
хүн өөрөө энэ насанд ч тэр хойд насанд ч тэр бид энэ насанд яана ийм зовлон над ирчихвэдэ гэж одоо бодож зовлонгууд ирээдүйд амсч мэдхээр дараа төрөлж амсч мэдхээр тэр зовлон бүгд хүн буруу бодолд автаад муу үйл хийгээд түүний ирэхээр ингэж одоо зовлон бид өнгөрсөнд бол амсч ирсэн ирээдүйд чинийг амсч мэднэ. Тэгэхээр энэ нь бол бид өнгөрсөн буруу юм хийгээд буруу юм хийснийхээ муу үр дагаврт хичнээн зовлон амсч ингээд ирсэн ч гэсэн өөрийн хэрэг бүтсэн юм юу байна? Бусдын хэргийг бид төс болгоцсон юм юу байна? Тийм байхгүй юм шүү дээ. Энэ нь хэрэггүй юм хийж бид хичнээн зовлон бид амсч тисэхгүй бай, төвчхгүй бай гэж хэлэх ямар ч боломжгүй. Ямар ч хэлхийн аргагүй тийм зовлон амссаар тэрийг төвцөр ирсэн. Энэ нь бол хэрэггүй юм нийтлөө бид нар төвчээрийг гаргадаг байсан. Тэгвэл хэрэггүй юм нийтлөө ингээд төвчээр гаргаж байсан юм бол одоо бид өнөөдөр муу сэтгэл, уран сэтгэлийг төвчийгээд, уран сэтгэлийг төвчийгээд явж явах үед өөрт бэрхшээл хэцүү юм тулгарлаа гэхэд энийг төвчих юм бол энэ бэрхшээл хэцүү асуудлыг төвчиж байгаа чинь ирээдүйд уурлахгүй байх, уурлахгүй болох, уур багсах, уурлаад байснаас гарах тэр зовлон бүгдийг арилгах, тэрийг амсахаргүй болох. Ганц өөрөө ингэж зогсохгүй хамт байгаа орчин бусад хүмүүс ч гэсэн өөрийн зүгээс эрэг хандлага аз жаргал амар амгалан гөх ийм их үр дүн одоо сайн үр дагавартай юм үр гарах учраас үр дагаварт нь сайн сайхан зүйл ирэх учраас өнөөдөр би энэ бэрхшээлийг төвчнө гэдэг чинь харин зөв юмний хэрэгтэй юмний төлөө би энэ бэрхшээлийг төвчж байгаа. Харин өнөөдөр энийг би төвчж байгаа маань би ямар сайхан завшин олдов гэж баярлах хэрэгтэй шүү дээ гэж ингэж айлтж байгаа юм байна. Бусны хэргийг бүтээхийн тулд яг энэ бүтээх үйл явц буюу бүтээ гэж зорж байгаа энэ үедээ бэрхшээл, хатуужил энэ төдийг бид төвчих хэрэгтэй. Улам энэ надад энийг би хийснээр ирээдүйд ийм юм би болгоно штэ гэж улам баясан сэтгэлийг өөртөө төрүүлээ. Ингэснээр их хэргийг одоо бүтээж чаддаг учраас амьтны одоо хорлол, зовлон тэр бүгдийг одоо арилгах энэ өнөөдөр над тулгараад байгаа бэрхшээл, энэ жижиг зовлон би харин над энийг би төвтснээр би өөрөө ийм бүтээжтэй гэж баяслыг л зөвхөн өөрөө төрүүлж явахын зохистой штэ гэж ингэж айлтж байна. Зарим хүн өөрийнхөө энэ сорвиг гэдэг үзүүлээд бахархж байгаа тийм яриа би хүүхд байхдаа телевизээс харж байсан. Тэгээ тэр хүн дайнд яваад тэдүү оны тэр газрыг чөлөөлөх тийм дайнд тэгэж одоо байлдаж хаад суманд оногцсон. Тэгээд энэ хэлтэр одоо суманд оногцсон сорвороо бахарч байсан. Тэгээд тэр хүн эх орноо хамгаалах гэж эх орныхоо төлөө хойч бидний төлөө тэр үед суманд оногдоход хичнээн одоо өвдөж байсан. Хичнээн одоо шарах одоо хэцүү юу толгорч байсан бэ? Тэр бүгд бол тэр хүний тухайн үед би эх орныхоо төлөө шүү гэсэн энэ сэтгэлийн хүчээр тэн зоржгоод зорилгоны өрөөд том юм байсан учраас тэр зовлон тэр хүн бол төвчгэд хялбар болсон байна. Түгээр үл барам сүлд би эх орныхоо төлөө ингэсэн шүү гэж ботход баясал төрж байна. Энэ бол хүн өнөөдөр би энийг төвтснээр ирээдүйд ийм үр дүн гарна штэ гэдгийг тооцоолж яг ухаарч чадвал тэр гарцаагүй төвчгэд хялбар бүр цаашлах юм бол баяссан одоо түүгээрээ бахархах ийм одоо сэтгэл төрөх хүн цулна. Ингэж чадах юм бол өөрт бэрхшээл тулгарах, хүн өөрт хорл хөргөх, нэг зовлон тохох тэр үед сэтгэл тавгуудч уурлах биш харин сэтгэл тайван бүр цаашлах юм бол өнөөдөр над зовлон тохож байгаа маань урд хураасан нэг үйл боловсрлоо. Ирээдүйд энэс жилөө зовлон амсч мэтгэрсэн үйл энэ төдий зовлонгоор л өнгөрлөө шүү гэж магдгүй. Баясал төрөх ийм одоо арганд
ийм учрын шалтгаанд явах боломжтой. Энийг бид ингэж авч чадвал туурыг төвчих, уурлахгүй байхад их тустай. Энэ хүртэл бол өөрт зовлон тохох, хэд юм олдохгүй байх, хүн шууд нүрэн дээр элдвэр загнаж хараа зүхэх, далдуур молох дөрөв. Өөрийн ахトゥ ойр дотны хүмүүст энэ дөрөв гарах үед та битгий уурлаарэ гэдэг аргуудыг ингэж ялдчих юм байна. Үүнээс цааш үлдсэн одоо тохиолдлууд өмнө дүрцнээс үлдсэн тохиолдолд хүн уурлахгүй байх аргуудыг хэрэгжүүлэн ялдчих юм байна. За энд одоо чатаар асуулт ирүүлсэн байгаагаас би чатаараа хариулцгаа. Асуулт нь айгүй урт юм байна. Яг уншичээ. Төвчээрийг дадуулна гэдэг дээр өөрөөс хүч дор гэдэг дээр өөрөөс хүч дорой би явуулч яаж чадхаар хүн төвчээрийг хэрхэн дадуулах вэ? Өөрөөс хүч дорой би үл цаашаа тэр хүнийг явуул яаж чадхаар ийм хүнд цаашаа төвчээрийг яаж дадуулах вэ? Жишээ нь надаас хүч дорой тэр хүн надаас айдаг, тэр хүн надад ямар нэгэн ширүү үг хэлэх, загнаж, цандрах гэх мэт муу үйлдэлийг надад гаргадгүй байтал харин эсрэгээрээ би тэр хүнийг харахаар л нэг л дотроо уур хүрээд л заримдаа тэсэлгүй загинчхад байдаг. Ямар ч үед миний буруу байсан ч би түүнийг дийлчихдэг. За түүнэ. Иймэрхүү хүнд төвчээрийг хэрхэн дадуулах вэ? Надаас хүч дорой тэр хүндээ явал уурлахгүй түүний загиндгүй болох вэ? За сүүлийнх л одоо энэ асуултын гол ох байна. Надаас хүч дорой хүнд явал уурлахгүй байх вэ? Түүний загиндгүй болох вэ гэж. Өөрөөс хүч дорой хүнд уурлахгүй байхын тулд та ер нь уур гэдгийн гим хор шиг бодох хэрэгтэй. Уур гэдэг маань тэр даруйда ямар үр давар байна? Уршин юу вэ? Ирээдүйд ямар үр давар хор уршиг авчрах вэ? Тэрийг та 50 байх, тэр хүнтэйг уул цаг уу, тэр хүнийг бодоог байх үедээ бодоод байх хэрэгтэй. Өөр нэг нь нэг гэрт амьдарч байгаа хүмүүс байна те энэ асуулт маань. Тэгэхээр нэг гэрт амьдарч байгаа хүмүүсийн тэр хүний орон зай, тэр хүний ач тус, тэр хүний өөрт үзүүлж байгаа олон эерэг зүйлүүд байна. Тэр бүгдийг та бодохгүй. Тэр бүгдийг бодохгүй. Ийм учраас тухайн хүнийхээ ач тусыг, тухайн хүнийхээ өөрт үзүүлсэн олон сайн эерэг хандлагуудыг та бодох хэрэгтэй. Түүнээс гадна та өөрийн гэмийг бодох хэрэгтэй. Гэмийг. Гэмийг бодно гэдэг дээр ерөөсөө миний буруу байсан ч би дийлдэг гэж байна шүү дээ. Энэ бол буруу байсан ч яадгийн гэсэн бодол таны тэр даруйд эзэмдэл та дийлчих жоохгүй. Харин та тэр үед миний буруу байсныгаа мэдсэн бол миний буруу шүү гэдэг дээрэл бодол тэр бодлыг эзэмдүүлээд байвал яадгийн гэсэн бодол амар төрөхгүй байхгүй. Миний буруу байна гэ тэр бодол нэг хүүхдэр бол хөлт орж юм шиг дүнгиж тэмтэр тунтар гэж юм шиг байж утал яадгийн гэсэн бодол ганц цохол нэг эзэмдэл авчлаа. Энэ нь та тэр бодлыг орон зайг бэлэн лав барих хэрэгтэй байсан тэрийг барьж чадаагүй. Олон аргууд байж айлцсан байдэг. Би бүгдийг л одоо заримч бас санахгүй байна. Заримч одоо хүмүүс араа сэтгэл буухгүй гэж магадгүй цөөхөн хідэн амар хялуур байж магадгүй гэдгээс эхнийх нь бол та ерөн дуурын заримдаа хүүхдүүд одоо ахмад одоо аавдаа ч юм уу ахтаа ч юм уу загнуулаад эсвэл нэг жаахан чавтыг хүртээд Нана уурлаа гэдэг хэсэгч юм шиг энэ дотроо их шатаад уурлаад байдаг шүү дээ. Тэгэхээр энэ бол өөрөөс хүчтэй хүнд ч гэсэн төвчээр ихлээр хүн үг хэлэхэд хариу дуурахгүй байгаа. Хүн гар хүрэхэд хариу гар хүрэх одоо хариу үйлдэл үзүүлэхгүй байгаа төдий төвчээр гэж олон хүн бодох гэдэг. Тэр тийм бишээ. Төвчээр сэтгэлээс эхэлтэй тийм ээ. Сэтгэлдээ ууран давтахгүй л байх нь хамгийн чухал. Сэтгэлдээ ууран давтаад би үгээрээ үг үйлдэлээрээ хариу үйлдэл хийснээс сэтгэлдээ уралсан ч гэсэн тэр хоёр үйлдэлийг хийгээгүй төвчж байгаа чинь яг гоо төвчээрийн нэг хэлбэр мөн л тоо гэхдээ сэтгэлд уралж яах гэдэг бол энэ нэг өдөр тесрэхэд тесэрч мэднэ. Энэ
дотроо нөгөө буйнаа шатаах амар амгалан байхгүй болгоч нь үйл явц нь яваа л байгаа байхгүй юу. Тийм учраас гол төвчрүүл сэтгэлээс эхлээд, гэхдээ сэтгэлээс эхлээд арай чадаагүй байгаа ч биеийн дээр үгэн дээр алдахгүй байх нь бас чухал шүү. Ягаад шандад ёогийг альцсан байгаа шүү. Хэрвээ та сэтгэлд нь уурлаад юм уу эсвэл шунлын сэтгэл автцсан байгаа мэдвэл сэтгэл төвчж чадаагүй байна. Тэгвэл үгэн дээр үйлдэл дээр битгий үйлдэл хийгээрээ. Үйлдэл дээр битгий тухайн юм хий. Мод шиг байгараа гэдэг чинь. Сэтгэл муу сэтгэл автцсан байлаа ч үйлдэл дээр алдахгүй байх нь бол алдснаас хамаагүй илүү тэрийг алдаж болохгүй. Гэхдээ тэр төдийгөр болцсон гэвэл үгүй. Одоо сэтгэлээ л өөрчлөх. Гол энийг л илүү айлтаад байгаа зү. Тэгэхээр энэ. За саний одоо асуултын хариулт руу ороход ийм учраас хүн ганц хүч суулд орох гэхээсээ гадна өөрөөс хүчтэй өөрөөс ахмад хүнд ч гэсэндэ төвчээрээ бяслахад саний миний одоо гурван юм хэлчихэд байгаагийн гурван хүн байдаг гэвүү тийм ээ гурав байдаг олон байгаал та тэр дундаас нэг уурын хор уршиг бодоо гэдэг юм. Уурын хор уршиг бодоод ирэхлээр өөрөөс хүчтэй хүн байна уу хүч суулд орох хүн байна уу хиндэж энэ уурлахгүй байх тустай. Уурын хор уршиг ботхоос гадна цаад хүний нөхцөл байдлыг бодоо. Цаад хүн уурын ирэхээр надад тийм байд үзүүлээд байна. Эсвэл одоо хэлсэн болгоноор нь байгаад байгаа тэр хүнд улам уурлаад байна гэдэг тэр хүний ач тусыг бодохгүй байна. Тэр хүн байхгүй болов яах вэ гэд ингээд нэг өдөр бодоод үзэх хэрэгтэй. Гэх мэтэр ямар ч тэр хүний ач тусыг бодоод байх. Өөрийн гэмийг бодох хэрэгтэй. Гэмийг бод нэг бодол нөгөөний бодолд эзэмдүүлэхээр тийм сулхан бодож болохгүй. Тэрийг би ийм гэвтэй би чи ингэж байна шүү гэж бодсон бол би ингэж байна ингэж болохгүй шүү гэдэг олон тавтамчтай та бодоолох хэрэгтэй. Тэгээд байвал тэр таныг эзэмдсэн байгаа цагт би буруугүй шүү эсвэл одоо буруутай байсан яадын гэсэн бодол ингэж ирч чадахгүй. За энэ дээр цааш нь бүгдийг одоо зохицуулах гэдэг юм уу бүхэнд очих хариулт бол үйл явдал. Үйл явдал гэдэг бол та өнөөдөр ингэснээс гарах үр дагаврыг бодох хэрэгтэй. Уурын гим хор уршиг гэдэг дээр үр дагавар бодогддог л гэхтээ үйл явдалтай холбож бодно гэдэг бол бүр одоо бүр уг суураар нь ингэж хөдөлгөнгөө болох ийм одоо гаргалгын нотлоонууд үү. Тэгэхээр өнөөдөр би ийм одоо хандлагыг гаргаж байгаа энэ маань үйл хурааж байгаа. Энээс ирээдүйд ийм зовлон хүн ингэсээр угаад эхнэр нь хаяа явцсан, нөхөр нь хаяа явцсан. Эсвэл одоо аав ээж нь гомдсон, эсвэл ингээл золгүй тав зөндөө юм болцсон байна шүү дээ. Ийм үйлс болдог юм надад тохиовол яана. Би чи ингээд байгаа чинь тийм үр дагавар ирж мэдхэр юм хийж байгаа юм шүү дээ гэж яг ингэж уйлдуулж бодвол үлийн өрөөл гайхамшигтай эдгэр бүгдийг суллах, сэтгэлийн тэр хүлийг суллах ийм зөв бодол, зөв ухтах, зөв суртах уу би бол анхааран авах юм байгаа. Та энэ талаас бас анхаарал үзээсэй гэж хариулмаар байна. За зориулгын талаар өмнө хит хит ярьж байсан. За би номын уншия та бүхэн хэрвээ мэдээгүй анхудаа сонсчих юм байвал өмнөх яг энэний өмнөх нүүд өмнөх тайлбарууд дээр бас тайлбарсан тайлбар байгаа. Тэрийг сонсоод үзээрэй. Чамбол бави чэ дараа чэмба тан кунду самбо деян девшэн тэта гунжэ чэ со тайло чэра кэва тэта тамжэ равтон тэсом шэвэ чаба тамжэ чэ ова канла чойтонга ташан гэвэ цаба дигуан чэ самбо чэ чэ равтон обара чэ Tagye chene saubye kewat, tandan doba kunla kampenda, chebara che zonlo sandab, tembe nimbo rindo salche sho, tamba rinchan choge machab, chebche nimbara jurubi chogdaran, ninje chenbo yero chobay, pende derde sebara chebarash, Daso namje chodon tombe chen, che dara samba yichen dhubat. Naton gikso bardo chobet, nebara shibara jenje lavdu sol. Zata wuhun oma irgzulun bodaj, aharan avch hirgjul yere, bayrla, bayrta.